хүчний талаар баримтлах бодлогын бичгээр өмтэйг бол батлахыг дэмжиж байна. Энэ дээр нэг л юм байгаа юм л да. Өөрөөр хэлбэл Монгол орон цаашдаа энэ бүс нутаг цахилгаан эрчим хүчний бас томоохон тоглогч болох цахилгаан эрчим хүчийг экспортлох болцоо байгаа гэж харагдав. Тэгээ энэний тулд эхний ээлжинд импортоор авж байгаа эрчим хүчнийхээ хүүсвэрүүдээс бага багаар гарах шүү. Тэгтээ огт тасална гэсэн хэрэг биш л дээ. Тэгээ энэний тулд жишээлбэл энэ ч мага 2004 оноос эхлээл оюу толгой төслийнтэй холбоотойгоор оюу толгой уулын байжуулах үйлдвэрийг хангах, за 5 толгой орчимд бас үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор Улаанбаатар, Мандалгов 5 толгой оюутлын шугамыг бол эрхэлсэн гэж ингэж ойлгож байна. Одоо бол энэ чинь Мандалгоос цаашаагаан 5 толгой оюутлын руу татагдсан шугам. А гэтэл Улаанбаатараас татах ажил бол сая одоо энэ танилцуулга дээр жишээлбэл дунд хугацааны зорилт болсон юм шиг. Гэхдээ тэнд ашиглалтгүй тийм том шугам, маш өндөр өртөгтэй шугам хийлгэчихээд одоо энэ их тойроо дууссаны дараагаар нэн тэргүүнд л татах дамжуулах шугамчнууд бол энэ шугам байх ёстой шүү дээ. А гэтэл энийг дунд хугацааны зорилт гээд ойрын хугацааны зорилтын дээр одоо хэдийд баригдах нь мэдэгдэхгүй байгаа зарим шугамудаас татна гэсэн ийм зүйл оруулсан байх юм. Энэ бол араа биш байх л гэж бодож байна. А хэрвээ бид нар ингээд Улаанбаатар төвийн эрчим хүчний системтэйгээ өмнөд говийн цахилгаан эрчим хүчийг холбоод оюу толгойн гаднаас одоо жилдээ бараг 100 гаруй сая долларын эрчим хүч авж байгааг бүрэн хангах болцоод энэ шугамаа харуулаад цаашдаа тэр том толгой дээр баригдах станц төвийн эрчим хүчнээс юм болоод бид нар урд хөрш рүү нөгөө 100,000 мегаваттыг экспортлно гэж байгаа зорилттойгоо уйлдуулсан энэ бодлогоо авч явахгүй бол ингээл нэг бодлого авж байгаа дунд нь тас үсрээл байхгүй. А тэгсэн хэрнээ одоо шийдвэл Багнуур дээр станц зорих юм бол Чойрыг холбоо Чойросоо Мандалгов байж болох байдал чинь Дорногов руу татна гэдээ ингээд явчих шишээд. Тийм учраас энийг нэг бас үзээчээ. За хоёрдугаарт нь хоёр хөрш орныг холбосон Монголоор дайрсан 5 шугам асуудал маш их ярс. Одоо энэ эрчим энэ гадаад хэргийн сайд дэд сайдрын хүрээнд бол бас уулзалтууд нь тогтмолж байгаа шүү. Энэ уулзалтанд эрчим хүчний яам бол нэлээд томоохон оролцогч байж энэ Монголын нутгаар дайрах эрчим хүчний шугамд бид өөрсдийнхөө хүчээрээ холбох талаас бодох ёстой гэж ингэж бодоод байгаа. Өнөөдөр 5 толгой гэж яриад байгаа гадны хүмүүс сонирхож байгаа коксчх нүүрсний чинь хэмжээ бол 1.9 орчим миллиард тонн л байгаа шүү дээ. Энийн цаана бол эрчим хүчний асар их нөөц байгаа. Тэгээ энэ нөөцийг бид нар ашиглах чиглэл рүү ер нь нэг яралтай бодохгүй бол цаашдаа тэгээд энэ дэлхийн дулаар л за тэгээд нүүрс хүчтийн хиймээгээд ингээд цаашдаа хөрөнгийн санхүүжилт олж чадахгүй бид өөрсдөө шийдэж чадахгүй тэгээд нэг ухамл ийм л бахан нүүрстэйгэл үлдэх ийм зүйл бол яваад байгаа. Тэгээ энийг бол бас анхаарах хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. За гуравт нь бол эрчим хүчний үйлдвэрлэл дээр үзэхэн зэрэг алдагдлын нөлөөт хувийг бол дотоод хэрэглээ эзэлж байгаа. Асар өндөр байдаг манай. Бараг дэлхийн жишгээс өндөр шах. А дээр нь төгөөлтийн алдагдал их бий. Тэгэхэд энийг бол эхний ээлжинд энэ одоо жишээлбэл үйлдвэрлэл дээр өргөцлүүд хийгдэл байгаа. Энэ дотоод үйлдвэрлэлийн хэрэгцээг багасгах чиглэлийн хэмжээг арай дөрвтэйхэн тавьж гисэн дээрээ 1.5%, 3.5%. Тэгэл бараг дунд хугацаанд 2 дугаар үе шатнд өгчин чи 2030-40 он хүрчгээд дотоод хэрэглээгийн 2.5% буруулна гэж юу. Үйлдвэрлэл чинь бараг 20%, 25 орчим дотоод хэрэглээнд явагдах шин. Зарим станцууд дээр бол тийм учраас энийг бол жоохон өөрчлөх хэрэгтэй болов уу гэж ингэж бодож байна. За ерөн цаашдаа энэ барилгын дулаан алдагдлыг л бууруулах чиглэл одоо засгийн газар нэгдмэл бодлогоор орох хэрэгтэй. Шинээр үүсгэх барилгуудад дээр дулаан алдагдлыг ер нь тэг хувь руу өргөх. А тэгээд магадгүй барьж байгаа барилгуудад бол шаардлага тавьж цахилгаан дулааныхан тодорхой үгсгэрийг өөрөөсөө ангах ийм стандартыг бол босруулах цаг болцсон. Өнөөдөр төсвийн хэмнэлтийг ярих зэрэг хүмүүсийг ажлаас чөлөөлөх цомтол их тухай ярьдаг. А гэтэл дулаан цахилгааныг маш хэмжээгээр үр ашгүй зарцуулдаг төсвийн байгууллагаас энийг бол эхлэх ёстой.
болно шүү дээ юм биш лээ. Сонн билэг шүү. За баярлалаа. Төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогын бичвэр өнтөө өнөөдөр хэлцэж байна л да. Би энэ салбарыг бас өнгөрсөн 2 жилд удирдсан хувьд бол жаргал зовлонгийн бас их сайн мэднэ. Энэ бодлогын бичвэр өнтөөр бас нэлээд ажилласан энэ салбарынхаа хүмүүстэй. За тэгээд би энэ бодлогын бичиг баримтыг батлуулах чагаа санаагийн байс хэлмээр байна. Урд нь бол их бүхэн салбаруудаар ялгаагүй дээ. Баахан бодлогын бичиг баримтууд батлагдаг. Тэр нь нэрээс ажил болдог. Цаас болоод үлддэг. Тэгээ энэ удаагийн бичиг баримт бол нэлээд манай их хурлын гишүүд анхааралтай уншиж, анхааралтай асуулт